их асуудлаар бол нэг тусгай зөвшөөрөл бол хүмүүс нэмж өгөөд байгаль орчны яам тэр зөвшөөрлийг өгдөг юм гарах шийдэд гаргаа явуулчлаа. А энэ дээрээ тав дахиад бас танаа яам хайр ваахан хүмүүсөд гүйлгэх ийм ажлыг л оруулж ирж байгаа шүү. Тэгэхээр энийг яаж их оновчтой хийх үү, хувийн хөвчлөхнэр хийх үү, эднэргээ сайн бодороо гэдгийг би нэгдүгürt хэлмээр байна. Имэрхүү юмар л бид нар төрийг уламжлалт анхаалгаад байгаа шүү. Тэгэхээр та бүгд энэ дээр сайн анхаарч ажиллараа гэдгийг хэлмээр байна. Би зүгээр халтар сайдаас өөр юм асуух гэсэн юм аа. Одоо энэ Оросын холбооны улс төр дайнтай байгаатай холбогдуулаад Европоос ачаа Монгол руу одоо яаж орж ирж байгаа вэ? Төрөө яригдсан Монголын жолооч нар бэлтгээ явуулж байгаа явуулна гэсэн. Тэр чинь яваад эхэлсэн үү? За, төмөр замаар ачаа орж ирж байгаа юу? Хойноос. За, Европоос ачаа бараа яаж орж ирж байгаа вэ? Энэ үнийн өсөлт чинь цаашаа улам гарахаар байна шүү. Үнийн өсөлт олон улс оронд бослого тэмцэл төрөж байна. Тэгэхээр та бүгд яг энэ дээр яг ямар арга хэмжээ авч байна вэ? За, урд хэл бол ойлгомжтой. Шивээ хөрөнгөөр одоо ингээл ачаа яваад эхэлчихэн, уртын тээвэр бүгд яваад эхэлчихэн гэж 4 сард эхэлчихэн гэж та нар ярьж байгаас аль нь ч эхлэхгүй байна. Гаа хамаагүй ярьчдаг. Дараа нь тэр чинь бүтдэх үү? Ийм учраас та бүгд жоохон хариуцлагатай үг ярианда баймаар байна. Энэ хуулийг дээдлдэг. Их урдыг бол хүндэтгэх чарцдаг байх хэрэгтэй шүү. Та нарын хэлж байгаа үг бол энд үнэн бодтоо ард иргэд за сайд ингэж хэлсэн одоо яг энүүгээр л бүхэн болно гэдэг тийм итгэдэг итгэл байх хэрэгтэй. Энд чинь алга болчиход биш. Хаамаагүй мэрдэг, бодлогогүй мэрдэг, баталгаагүй мэрдэг. Ийм зүйл чинь эргээд энэ төрд итгэх итгэлийг хаасайг унгаад байна шүү. Тэгэхээр одоо нөгөө 4 сард гэхэд бүх юм яваад эхэлж байна гэдэг юм уу чинь тэгээд явж эхэлсэн үгүй юу? Би эхлэвгүй л гэж бодож байгаа. Тэгэхээр Европоос яаж ачаа бараа орж ирж байгаа вэ? Энэ дээр тайлбар авъя. За, 3 номер хариулъя. За, хөрлөө төр гүшүүний асуултанд хариулъя. Европоос төмөр замаар бол одоо ямар нэгэн хүндрэл байхгүй байна. Тээвэрлэлт хэвээ явагдаж байна. Өөрөөр хэлбэл Польш, Белорусийн хил дээр галтрагнээ солилцоо хэвэн байгаа. За, ав тээврийн хувьд Белорус дээгүүр дамжиж өнгөрөх дээр Европын орнуудаас хориг тавигдсан. Тийм учраас бид нар 2 чиглэлээр манайхан явж байна. Нэг нь Белорусийн дээгүр тойроод Прибалтикийн орнуудаар тэгээд Москвагийн хоогор Ленинградын наагур ороо тэгээд Төв магистрал руу орж ирж тээвэр хийж байна. За, зарим компаниудын хувьд Европоос доошоогоо явж Турк тэгээд Гүржээсээ Оросын холбооны улс гэсэн ийм 2 маршрутаар одоогийн байдлаар ав тээвэр хивэн гуримд хийгдэж байна. За, монгол жолооч нарын хувьд Европ руу гарч тээвэр хийж байна. За, өнөөдрийн байдлаар бол Оросын холбооны улсын талаас бол хоригийн хувьд харьцангуй гайгүй зүгээр Европын орнууд Оросын холбооны улсын тээврийн хэрэгсэлд жолоочт нь биш тээврийн хэрэгсэлд нь хориг тавьсан. Оросын холбооны улс бол харин Европын орнуудын тээврийн хэрэгсэл тараахан хориг тавиаг байгаа учраас Европын холбооны улсууд орнуудаас Оросын холбооны улсууд улсаар дамжиж Монгол руу хийх тээврийн автээвэр бол хэвэн Европын жолооч нар явж байна. А, цаашдаа зөвхөн нөхцөл байдал хүндэрсэн үед бол бид нар одоо энд нартан буюу Монголын автээвэрчдийн нэгдсэн холбооны гүйцэтгэх захирал Наран Бүрв байна. Бид нар байнга холбоотой байгаа. Энэ дээр хөвлөр гаргаж байна. Өөрөөр хэлбэл Оросын холбооны улс Европын тээврийн хэрэгсэл цааштай хориг тавьсан нөхцөлд Монголын тээврийн хэрэгсэл Монголын жолоочнор Европ Оросын холбооны улсын хооронд тээвэр өртөөчлсөн байдлаар тээвэр хийхээр Оросын холбооны улсын зарим тээврийн компаниудтай хилцэлд орж ийн. За, мөн Европын
зарим юу тээврийн автээвэрчтэй холбоотой манай нартам ярээд ямар ч байсан бэлтгэл ажлыг үл энэ дээр завсар гаргахааргүй хийгээ явчих энэ болцоог нь хангаж байгаа. За 3 дугаар асуудлын хувьд 4 сарын 1-нд уртын тээврийг эхлүүлнэ гэд сангийн сайд зарлсан. За энэ дээр бол яг Орос юуны хятадын талаас цагаатан дээр байж байгаа нүүрс тухай үед бол 3.8 сая тонн байсан. Энийг ядахта 50% нь урагш нь гаргаж ийж уртынхаа тээврийг хийхгүй бол богны тээврийн жолооч нар уртын тээврийн жолооч нар хоорондоо холилдоод ингээд халдвар хамгааллын чинь дэглэм алдагдахад ойрхон байгаа учраас энийг харж үзээч гэсний дагуу уртын тээврийг эхлээгүү байгаа. За шивээ хөрөнгийн хувьд хаалттай хэвээрээ байна. Хятадын талаас тодорхой хариу байхгүй. Өнгөрсөн оноос хойш өнөөдрийг хүртэл шивээ өрнсхээ бомт хаалттай. За харин юуны хувьдын булган бомт бол харьцангуй сайн өмнөх одоо жилүүдээс харьцангуй сайн гарч байгаа. Өмнөх жилүүдэд нь 2.2 ос 3 сая гардаг байсан бол 2022 оны 1-р үлрэл 4 сарын 15 гэхэд сая 100 орчим мянган тонн нүүрс булган бомтоор гарсан байна. За гашуун сухайтын бомтын хувьд сүүлийн үед огцом нэмэгдээгүй ч гэсэн 350-60 орчим дээр тогтсон. За 2-7 өдрийн өмнө нэг жолоочоос ганц мод дээр халдуур гарсан. Тэрний дараа өдрийн гарцыг 30-аар бууруулсан. За ингээд 2-7 хоног халдуурын тохиол илрээгүй учраас өнөөдөр 360 орчим дээр урагшаагаа гарах машины тоо халагдагдсан хэвээрэл нэг иймэрхүү байдалтай байна. За өрлөө тэрэгш тодорхойлъё. Харин тийм учраас би та бүрт хэлээд байна л да. Засгийн газрын гишүүд та нар үг ярихдаа зөв юм ярьжээ, үний юм ярьж, хутлаа юм ярьчдаг. Тэгээд дараа нь тэр нь бүтдэггүй. Ихтэй алдарсаад энийг сайн анхаарч ажиллаж явах хэрэгтэй шүү. Эргээд тэр чинь бид нараас амын асуугаад байна. Та нарын хариуцлахгүй хэлсэн үгнээс болоо бид нар энд бас чичлүүлээс оогоод байгаа чинь бас хэцүү шүү дээ. Тийм учраас тэр шивээ өрн нээгднээ гэсэн бол тэрүүгээ нээх нь баталгаатай болгож та нарт дуурч. Уртын тээвэр явна гэж байгаа нь баталгаатай болгочвол болсон хойно ярьж. Болгоогүй ээжэж олон нийтэд мэдээлэл өгөөд эргээд тийм дандаа худлаа ярьдаг тийм хүмүүс шүд чиг болчиход ирэхгүй яах вэ? Худлаа ярьсан байгаа юм чи одоо яах вэ тэр үү? Ийм юмнууд дээр анхаарч ажиллаа. Тэгээ Европ дээр бол асуудалгүй байгаа юм байна гэж ойлголоо шүү. За Батэрдэн гишүү. Энэ яг миний гаргасан зарчим илрүүлэхтэй саналтай холбоотой асуулт гэж ууганд нэгэндээ байгаа. Батэрдэн гишүү асуулт асуув.